Жилээс жилд байгаль цаг уурын өөрчлөлт явагдаж 16 аймагт хавар жилд хэвийн байгаа ч зарим аймагуудад хуурайшилт өндөр байна. Энэ нь ой хоёрын түймэр гарах эрсдэлийг нэмэгдүүлж байгааг онцгой байдлын газраас сэрэмжлүүлж байна. Өчигдөр орсон ширүүн бороноор Хэнтий аймгийн Хэрлэн суманд 99 айл усанд автаж, дөрвөн айл орон гэргүй болсон байна. Дэлхийн түүхийг 24 цаг гэж авч үзвэл хүн төрөлхтний үүсэл хөгжил сүүлийн 2 секундэд л багтана. Энэ 2 секундыг тог цахилгаандаа байсан хугацаа хэдхэн зойл. Тэгэхээр цаг уурын өөрчлөлт гэдэг нь дэлхийн шинэ зүйл огтхон ч биш бөгөөд хүн төрөлхтний соёл иргэншил харин шинэ үзэгдэл. 1800 оноос эхлэн дэлхийд аж үйлдвэрлэл хурдацтай хөгжиж урд нь төсөөлж байгаагүй хөгжлийг бий болгосон. Учир нь бид хэдэн зуун сая жил газар доор хадгалагдаж байсан чулуудсан түлш нүүрсийг олборлож гаргаж шатааж эхэлсэн. Ингэж бид газар доор нуугдаж байсан маш их хэмжээний нүүрсийг шатааж агаарт нүүрс түрхжийнхийг ялгаварлаж эхэлсэн. Ингэж бид аж үйлдвэрийн өмнөх үеийнхээс дэлхийн дундаж температурыг 1 Цельсийн градусаар нэмээд байна. Ердөө энэ ганцхан химийн өөрчлөлтөөс болж хар салхи илүү хүчтэй шуурч, галт түймрүүд улам овоолсон тархаж, сүлжилт нэмэгдэж, цэвэр усны хомсдол нүүрлэж, цаашлаад жил бүр 1.2 их 80 тонн мөс хайлж далайн түвшнийг нэмэгдүүлж байна. Ингэснээр удахгүй бидний мэдэх Нью-Йорк, Майами, Венес гээд олон хотууд усан доор орох аюулд автаад байна. Ийм учраас эрдэмтэд дэлхийн дундаж температурыг 1.5 хэм дотор барих зайлшгүй шаардлагатай гэж үздэг. Энэ байдлаараа юу ч хийж чадахгүй байх юм бол хамгийн наад зах нь 2100 он гэхэд дэлхийн дундаж температур 3 хэмээр нэмэгдэх төлөвтэй. Тэгэхээр цаг уурын өөрчлөлтөд нөлөөлж буй хамгийн том хүчин зүйл бол хүлэмжийн хий. Үүний эсрэг хийж чадах хамгийн том ажил нь хүлэмжийн хий ялгаварлалтаа зогсоож бүр цаашлаад агаарт буй хүлэмжийн хийг сорж авах. Ингээхийн тулд дэлхийн хэмжээнд ногоон энерги буюу сэргээгдэх эрчим хүчинд хөрөнгө оруулалт хийж тэднийг илүү ашиглах шаардлагатай. Жишээ нь нар, салхи, усыг ашиглаж эрчим хүч гаргаж авах. Мөн газар тариаланг илүү байгаль орчинд ээлтэй болгох шаардлагатай. Дүгнэлт хэлбэл дэлхийн дулаарал энэхүү хурдацтай явагдаж байгаа нь дэлхийн агаар мандал дахь хүлэмжийн хийн ялгаралт ихэссэнтэй холбоотой. Дэлхийн гадаргуу орчмын агаарын 78% нь азот, 21% нь хүчилтөрөгч, үлдсэн 1% нь бусад төрлийн хийнүүд багтдаг. Нүүрс хүчлийн хий дэлхийн агаарын дөнгөж 0.3-аас 0.4 хувийг эзэлдэг. Усны уур, нүүрстөрөгчийн хий болон бусад хийнүүд дэлхийн гадаргуугаас ойх дулааны цацрагийг өөртөө шингээнэ. Нарнаас эх дэлхийд бууж буй энергийн тодорхой хэсэг нь эргээд сансрын уудам руу ойх замаар газрын гадаргуу орчмын агаарын дагаврын дулааны баланс хадгалагдах ёстой. Гэтэл хүний үйл ажиллагааны үр дүнд үүсэх хүлэмжийн хийн ялгаруулалт нэмэгдэхийн хэрээр хүлэмжийн хийн давхарга цуцаарч дэлхийн агаар мандал ба газрын гадаргуугаас эргэж сансар руу ойх ёстой цацрагийн хэмжээ буурснаар газрын гадаргуу халж улмаар агаарын температур аажим аажмаар өсөж дэлхийн дулаарал үүсэж байгаа юм. Уур амьсгалын өөрчлөлт нь дан ганц улс орны асуудал биш юм. Бидний хувьд уур амьсгалын өөрчлөлтөд үзүүлэх өөрийн нөлөөгөө багасгах арга хэмжээ авах боломжууд бий. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг тог цахилгаан, түлэн нүүрс ус, машин тэрэг, хоолгүй хаясан хог хаягдал зэрэг нь байгаль орчинд хүлэмжийн хийн ялгарлыг нэмэгдүүлж байдаг бөгөөд энэ бүх хэрэглээгээ багасгаж хязгаарлах нь эргэн бидний уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад оруулж буй үнэтэй хувь нэмэр гэдгийг сануулах гэсэн юм а.